Oh non. Oh. Ils ne sont vraiment pas sympas. Mélanie. Mamie? Tu es rentrée? Oui, je suis rentrée un jour plus tôt. À cause du mauvais temps. C'est quoi ce bazar? Eh bien, hier soir, comme tu n'étais pas là, on a invité des amis. Alors, il va falloir ranger. Il est à qui, ce grand parapluie? C'est pour une famille, ça. Ce n'est pas le mien. Il est à Greg. Non, ce n'est pas le sien. Je crois que c'est celui de Ludo. Et cette écharpe? Elle appartient à une amie de Lina. Eh bien, donne-la à Lina. Il y a un portable qui sonne. C'est le tien? Non, c'est celui de Greg. Il y a aussi des clés. Ce sont les siennes. Je reconnais le porte-clés. Il oublie tout, Greg, en ce moment. Il a des problèmes. Tiens, tu as eu du courrier. C'est une lettre de la mairie. De la mairie? Qu'est-ce qu'ils veulent? Madame, projet d'élargissement de la rue. Les propriétaires sont invités à une réunion d'information le 10 mars à 18 h à la mairie. Ce n'est pas possible. Il y a un problème, mamie? Ils veulent élargir la rue. Ça veut dire qu'ils me prendront mon jardin. Pas question. Ce jardin, c'est le mien. Il est à moi et il le restera. Bonjour, comment allez-vous? Aujourd'hui, nous allons étudier unité 7. Le thème de l'unité 7, c'est se défendre. Ça, se défendre. Ça, se je me défends, tu te défends, il se défend, nous nous défendons, vous vous défendez, ils se défendent. Ça, passé composé de ça, défendre, c'est participe passé défendu. Ça, vous se défendre. Ça, indice, pour dire la défense, ça se défendre, vous participe passé défendu. Eux, entendez et ça je me suis défendu, tu t'es défendu, il s'est défendu, nous sommes défendus, vous vous êtes défendus, ils se sont défendus. C'est composé de ça. Ça futur proche, je vais me défendre, tu vas te défendre, il va se défendre, nous allons nous défendre, vous allez vous défendre, ils vont se défendre. Je me défendais, imparfait, tu te défendais, il se défendait, nous nous défendions, vous vous défendiez, il se défendait. Nous se défendre,
4 янзын одоо агуулгаар бид нар суралцах ёстой. Нэг нь défendre son bien. Буюу өөрийнхөө өмч хөрөнгийг хамгаалж мэдэх. За энэ дээр минийх, хин нэгнийх эрхээ мэдэх гэсэн. Хоёрд нь demander une autorisation. Хин нэгнээс зөвшөөрөл асуух. За гуравт нь faire respecter ses droits. Эрхээ хин нэгнээр зөвшөөрүүлэх, хүндлүүлэх. За s'adapter à des règles ou à des habitudes. За ямар нэгэн дүрм журманд дасан зохицох босод одоо яг нь ёс заншил, байнгын өдөр тутмын тухайн газрын одоо байгаа зүйлдэнд дасан зохицохоо гэсэн. За тэгэхээр ер нь энэ ном маань та нар мэдчихэж байгаа бүх хичээл нь дандаа эхлээд сонсох дасгал байгаа. За сонсох дасгал дээр та нар Madame Dumas n'est pas contente. Pourquoi Madame Dumas n'est pas contente гэдгийг мэдэх ёстой асуултууд байгаа. Энэ дээр өөрсдөө ажиллана. За өнөөдрийн бидний энэ хичээл дээр гарах дүрм бол les pronoms possessifs et l'expression de l'appartenance. За les pronoms possessifs бид нар мэдчихэж байгаа өмнөх хичээлүүдээр үзчихсэн. Миний, чиний, түүний, бидний, тэдний гэсэн утгатай. За энийг бид нар мэдчихэж байгаа. Нэр үгийн өмнө миний гэж хэлсэн үед яг нь миний ном mon livre. Ийм хүс дээрээ зөкслөө жишээ нь миний ээж ma mère. Олон тоон дээр mes enfants миний хүүхдүүд. За энэ та нарын харж байгаа одоо хичээл дээр гарч ийн mon ma ton ta. За тэгтээ нэг дүрм анхаарах ёстой. Хэдийгээр одоо ишгээр хэлсэн үг байх юм бол яг нь ийм хүс байсан ч гэсэн mon гэж орох ёстой. За олон тоон дээр бол mes, tes, ses, nos, vos, nos, leur. За notre, votre хоёр ишгээр төгссөн байгаа учраас эр хүсийн үг байсан ч, эм хүсийн байсан ч яг адилхан өмнө нь орж байна. Notre classe бидний анги, notre hôtel бидний зочид бол нэг нь эр хүс, нэг нь эм хүсийн үг байгаа мөртлөө ишгээр хэлсэн төгссөн одоо notre, votre гэсэн үг байгаа учраас хоёуланд нь яаж гэнэ адилхан орж байна. За энэ цаашаа үргэлжлээд төрөний дүрмтэй ерөнхийдөө төстөө mon ma гэд ард нь нэр үг орж исэн бол одоо бидний мэдж байгаа хамаатуулах үгнүүд маань mon ma me гэд. За энэ яг бид нар нэр өгчээд за миний тим юм, чиний тим юм гэд хамтдаа ордог. Одоо түүнийг нь орлуулах болоод тэр зааж байгаа үгээ авахгүйгээр шууд яаж гэнэ? Минийх, чинийх гэсэн үед яаж гэнэ? Дүрмүүд нь өөрчлөгдөж жишээ нь нэр хүстэй le mien. Энэ нь жишээ нь одоо mon livre гэдэг үгтэй адилхан утгатай боловч яаж гэнэ? Mon livre гэвэл миний ном, le mien гэвэл минийх болж харьяал орж байна гэсэн. За энтэй адилхан бүх дүрмээрээ яг нь тухайн нэр үгийнхаа хүс дотоо зохицсон утгаараа одоо орлуулж байгаа үг маань өөр байх нь. Жишээ нь le mien, эм хүс үг la mienne. Олон тоон дээр эр хүс les miens, эм хүс олон тоон дээр les miennes. За le tien. За чиний утас ton portable. Ton portable тийм үү? Чиний утас уу? Тэгвэл чинийх үү гэвэл асуувал юу гэж хэлэх нь? Le tien, чинийх үү? Тэгэхээр portable, ton portable гэдэг үгийг бүгдийг орлуулаад ялгаж гişүүн. Le тэгээд яг эр хүсийн le tien. Эм хүс төр la tienne. Түүнийх le sien, la sienne гэх мэтлэн одоо дүрмийн дагуу хувраад яваад байна гэсэн. Бидний өнөөдрийн хичээлийн бас нэг одоо ойлгож авах зүйл бол interdiction, interdire. Interdire, interdiction нэг утгатай, нэг нь үйл үг, interdire хориглох. Interdiction хориглох бас адилхан тийм үү? За тэгэхээр нэр үгүйсгээрээ interdiction болж байна. За Франц хэлэнд маш олон янзаар хориглосон утгыг илэрхийлж болно. За энэ та нарын үзэж байгаа шиг il est interdit de нэмэх нь үйл үг. За жишээ нь il est interdit de parler au téléphone au cours. Миний та нарт хэлэх дуртай ганц үг. Хичээл дээр утсаар ярьж болохгүй. Хичээл дээр утсаар ярихыг хориглоно. За тэгэхээр il est interdit гэсэн хэлцийн дараа de нэмэх нь үйл үг хувраг үйлдвэрээр явах. За дараа нь être autorisé гэсэн хэлц байгаа. Зөвшөөрөгдсөн. За жишээ нь la boisson n'est pas autorisée ici. За энд одоо ундааны төрлийн зүйл уухыг хориглоно.
За дараа нь défense de нэмэх нь үйл үг. Жишээ нь défense de marcher sur les pelouses. За юун дээр pelouse бид нар мэдж байгаа зүлгэн дээр гიშхийг хориглоно. За prière de гуйж нэмэх нь verbe prière de ne pas faire du bruit. Чимээ гаргахгүй байхыг гуйж. Тэгэхээр Франц хэлэн дээр prière de нэмэх нь үгүй гэсэн үг орж ирэхээр үгүйсгэлийн ne pas-ня хэвээр орж байгаа. Анзаараарай. За дараа нь interdit нэмэх нь нэр үг. Interdit au moteur. За шууд зачиж чинь үйл үг байхгүйгээр хоригдсон. Хинт. За мотоциклээр явж байгаа хүмүүст хориглоно. Il est défendu de адилхан. Il est défendu de faire үйл үг хураагүй du feu au printemps dans la forêt. Хаврын цагт гал гаргахыг хориглоно. Тэгэхээр маш олон боломжийг алийг ч ашиглах хэрэгтэй. Гэхдээ бүгдийг чийжлэх хэрэгтэй. За ne pas plus verbe. Шууд ne pas-га тавилаа. Ne pas parler à haute voix. Чангаар ярьж болохгүй гэдгийг хэлж байна тийм. За ийм олон янзын одоо хэлбэрээр үгүйс одоо захиран тушаах хэлбэрийн үгүйсгэлийг одоо яах нь interdit хориглохыг зааж болох. За дараа нь la forme impersonnelle буюу Франц хэлэнд маш их өвөрмөц одоо ийм үйл үгийн эзэн бийгүй хэлбэрүүд байдаг. За бид нар үйл үгийг дандаа би ганцтоо олонтоо биеэр хувиргадаг. Тэгвэл зарим нэг үйл үг зөвхөн 3 дахь биеэр хувирдаг. 3 дахь биеийн ганц тоон дээр. Жишээ нь il faut ёстой. Il faut venir à l'heure. Яах ёстой. Цагтаа ирэх ёстой. Il faut un dictionnaire. Тэгэхээр үйл үг орж болж il faut-гийн дараа нэр үг бас орж ирж байна. Il faut un dictionnaire. Тойл хэрэгтэй. За дараа нь il est interdit de хориглож байна. Түрүүн гарсан нэмэх нь үйл үг. За il est obligatoire de бас адилхан ёстой нэмэх нь үйл үг. За яах ёстой? Il est obligatoire de manger. За наадах заавал идэх ёстой ч юм уу. За бид нар өөрийн цаг агарын байдлыг тайлбарлах үед энэ эзэн бийгүй хэлхийг хэрэглэдэг гэж би хэлжсэн. За жишээ нь өнөөдөр нартай сайхан байна. Өнөөдөр дулаахан гоё байна. Il fait beau. Тэрнээс il fait beau гэхэд тэр эрэхтэй гоё байна гэж юусоо хэлж болохгүй. 3 дахь биеийн ганц тоогоор орж байгаа юм шиг мөртлөө энэ цаг агарыг зааж байгаа гэдгийг мартаж болохгүй. За харъя бүгдээрээ. Il fait хийх гэсэн үгний beau. Яг англи дээр it's гэдэгтээ ерөнхийдөө төстэй тийм үү? За жишээ нь il pleut бороо орж ин. Тэрнээс би бороо орж ин чи бороо орж ин гэж ярьж болохгүй зөвхөн бороо орж байна. 3 дахь биеэр илэрхийлэх юм тийм үү? За il y a du soleil. Нартай байна. Il y a du soleil. Нарыг хэмжиж болохгүй учраас их нар, бага нар, том нар гэж хэлж болохгүй. Учраас яаж юм хэсэгчсэн ядгаас шүүх одоо ашиглаад il y a du soleil гэж хэлнэ. За мөн адилхан il existe байдаг. Il existe une maison нэг байшин байдаг. Хэн байдаг, хаана байдаг биш яах нь. Il existe эзэн бийгүй хэллэгээр хэрэгжилж байгаа. За бүгдээ анхаарай. За дараа нь бид нар 3 дахь бүлгийн үйл үгийг ерөнхийдөө заавал чэйжлээ тогтоож авахгүй бол дөрмийн бас хувиралтай байдгийг бүгдээр мэдж байгаа. За би энэ дээр interdire гэсэн үйл үгийг авсан. Та нарын номны 109 дугаар утсан дээр байгаа. За présent цаг дээр j'interdis гэж je их шиг дараа нь их шиг хоёр их шиг орж байгаа учраас эхний их шиг нь гээгдэж j'interdis. За ü дээр гээгддэггүй tu interdis, il interdit. Nous interdisons нүгийн s нь хойшоо орлоо. Тэгээд interdisons z болж уншиж чинь тийм үү? Vous interdisez, ils interdisent. За passé composé цаг дээр авахт орно. J'ai interdit participe passé. Tu as interdit, il a interdit. Nous avons interdit, vous avez interdit, ils ont interdit. За future simple цаг буюу жирийн ирээдүйн цаг j'interdirai. Хувраагүй хэлбэр дээр нь i нэмж ин тийм бааз. Tu interdiras, il interdira, nous interdirons, vous interdirez, ils interdiront. За дараа нь бидний үздсэн 3 цаг байгаа imparfait, futur proche, passé récent. За imparfait дээр яаж хувирдгийг дахин санахад бүгдээрээ présent цагийн nous гэсэн хэлбэр дээр хувиргаж аваад nous interdisons гэдгийг хувиргаж аваад ONS-ийн хасаад үлдсэн нөхцөл дээрээ imparfait-ийн төгсгөл залгаж байгаа.
За j'interdisais, tu interdisais, il interdisait, nous interdisions. За одоо энэ дээр présent цагийг бодоход ion гэж гарч иж байгаа тийм ээ. Vous interdisez гэвэл présent цаг, vous interdisiez байх юм бол imperfect цаг байна. За il interdisait. Олон тооны төгсгөл нь ай байна тийм. За futur proche allègue хувиргаад нэмэх нь тухайн үйл үгний хувираг үйл. Je vais interdire, tu vas interdire, il va interdire. За passé récent саяхан өнгөрсөн цаг буюу venir-а хувиргаад нэмэх нь de, нэмэх нь тухайн хувираг үйл үгний гол үйл үгний одоо хувираг үйл хэлбэрээр. Жишээ нь je viens d'interdire, tu viens d'interdire, il vient d'interdire гэх мэтээр хувираад явна. За бүгдээрээ одоо s'adapter à des règles ou des habitudes гэсэн хэсгүүд байна. За ийшээ ороод ирэхээр хүмүүсийн хэрхэн хаана яаж хоол иддэг, орохдоо юу гэж хэлдэг, тийм ээ? Бэлэг авахаараа яадгийг, хоорондоо ярихаар ямар үг хэрэгэлдэг вэ гэж соёлын одоо ялгаатай талыг харуулсан байгаа. Энэ одоо бичвэрийг заавал уншиж өгнүүдээ эхлээд шинэ үгнүүдэд толдож аваад дараа нь тухайн тексттэйгээ хэрхэн холбогдож байгааг харах хэрэгтэй. За жишээ нь à table гэсэн хэсгийг энэ дээр харъя. À table ширээндээ хоол идэхээр суухдаа. Anglais et français ont des habitudes différentes. За энэ дээр ядгас гişүн одоо хэрэглээгүй байгааг анхаараарай. Англичууд, францчууд habitude заншил одоо өдөр тутмын хийдэг тийм үү? Différent. Өөр ёс заншилтай. Жишээ нь à Londres on sert le fromage après le dessert sucré. Жишээ нь Лондон хотод очихоор бясалгыг чихэртэй одоо чихрийн төрлийн зүйлийн дараа санал болгодог. Францад en France c'est avant. Францад бол урд нь ингэдэг байсан байх тийм үү? Au Royaume-Uni, les mains doivent être gardées sur les genoux au lieu d'être posées sur la table comme en France. Гэх мэтлэн яг нөө хоёр орны ялгаатай талууд. За зурган дээр харах юм бол хоёр эмэгтэй, энтхэг эмэгтэй хоорондоо яаж мэдлэлж байгаа тухай гарч байгаа. За ингээд текст бичвэрийг бол заавал уншаад гэхдээ нэг удаа уншиж болохгүй. Ямар нэгэн бичвэрийг бол олон удаа уншиж ойлгох хэрэгтэй. За өнөөдрийн хичээлээр ерөнхийдөө бид юуны тухай энэ хичээлээр авч үзсэн бэ гэхээр exprimer l'appartenance буюу хин нэгэнд юм яаж хамаарах тухай гарсан урд нь тэмдэг нэрээр хэлсэн бол одоо яг нь шууд яаж минийх чинийх гэдгээ хинийх гэдгээ яг нь нэр хүйс ганц олонтойгоор зохицож явж байгаа тухай харж байгаа. Mon livre жишээ нь le mien, ma voiture la mienne, mes stylos les miens, les clés les miennes. За mon exprimer une quantité indéfinie. Тодорхойгүй зүү тоог яаж илэрхийлэх вэ? Жишээ нь aucun хинч ямарч тийм үү? Peu баг зэрэг, quelques-uns хэдэн, certains зарим нэг, plusieurs ихэнх, beaucoup их, la plupart ихэнх нь, tous бүгд. Тэгэхээр beaucoup гэд орсны дараа хэрвээ нэр рүү орж ирвэл de тэгээд тухайн нэр олон тоон дээр. La plupart de ялгаа авахгүй ард нь нэр рүү орох юм бол тухайн нэр олон тоон дээр орох ёстой. За дараагийн хэсэгтээ бид нэр interdire, autoriser. Interdire одоо ямар нэгмийн хориглох, autoriser зөвшөөрөх. За interdire, autoriser энэ хоёр утгыг агуулсан ямар үгээр одоо илэрхийлж байгаа энэ дэр жишээнүүд байгаа. Энэ бүх жишээнүүдийг чийжлэх ёстой. Je vous interdis de passer. Je vous défends de passer. Je ne vous autorise pas à passer. Энэ нэг утгатай үгийг гурван янзаар хэлж штэ. Je vous interdis de passer и үгээр явахыг хориглож байна. Je vous défends de passer би бас défendre гэдэг үгээр яг адилхан утгатай. Je ne vous autorise pas à passer. Би танд үгээр явахыг зөвшөөрөхгүй байна. Тэгэхээр зөвхөн нэг утгыг маш олон янзаар илэрхийлж болж байгааг бас анзаараарай. За juger шүүх. За ингээд шүүх яриад ирэхээр бид нар яг нэг эрхийнхаа тухай мэдэх ёстой. Эрх гэдэг жишээ нь Францаар юу гэх юм? Le droit эрх тийм үү? Et la faute гарч байгаа бидний алдаа. За тэгэхээр энэнийг ямар үгээр илэрхийлдэг юм бэ гэдгийг бас харах ёстой. За exprimer la ressemblance et la différence. За адилхан болон ялгаатай талыг ямар үгээр илэрхийлдэг вэ? За ингээд хамгийн сүүлд нь la conjugaison des verbes буюу одоо дөрмийн бус гарсан дөрвөн үйл үгийн хувирлыг
бидний үйл цагаар хувирсан байна. Interdire, défendre, permettre, décevoir. За interdire хориглох, défendre хамгаалах, permettre зөвшөөрөх, décevoir сэтгэл санаагаар унах, урам хуурах гэсэн. За ингээд үйл үгийнхаа хувирлыг бүх цагаар бичих ёстой. Мөн үгүйсгэх хэлбэрээр бичих ёстой, тийм үү? Негашн хийх ёстой. Асуух хэлбэрээр бичээд тогтоохгүй бол үйл үг бол бидний өдөр тутмын амьдралд хэрэглэгдэх учраас заавал тогтоох ёстой. За merci de votre attention. Bonne journée. Au revoir.